За сайн байцгаана уу? Манай Dark Imbe channel-ийн энэ 7 хоногийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За тэгээд хэрвээ шинээр сонсож байгаа хүмүүс байх юм бол Dark Imbe гээд үнэн бодит болсон явдлын талаар ярьдаг 7 хоног болгоны 4 дахь өдөр болгон гаргахыг хичээдэг. Хаяад 1-2-7 хоног алхасчдаг. Тэгвэл ерөнхийдөө бол байнгын гаргаад явахыг хичээдэг. Ийм нэгэн channel байгаа. Тэгээд хэрвээ таалагдах юм бол subscribe болон notification on болгоорой. За тэгээд урдны 7 хоногт би ерөөсөө дугаар хийж чадаагүй. Яагаад гэхээр миний төрсөн өдөр болсон байхгүй. Тэгээд яг төрсөн өдрөөр юм орчуулах болчоод тэгээд жоохон залхуураад 1-7 хоног амарчигээд амарсан. За тэгээд өнөөдрийнхөө энэ 7 хоногийнхоо дугаараар болохоор би ямар хэрэг ярих гэж байгаа вэ гэхээр Netflix дээр нэг кино орсон байсан. My Husband, My Killer илүү дэвлээ. Тэгээд тэр кинон дээр болсон явдлыг хайж агаад өнөөдрийнхөө хэргийг яриа гэж утсан. Надаа сонирхолтой бас амар ийм хэрэг бас байдığım уу гэж бодогдсон болохоор орчуулад ярьж байна. За тэгээд хэрэг ярьж эхлэе. За энэ хэрэг нь 1995 онд Стивен Плейдл гэдэг залуу 20 настай байхад нь эхэлсэн хэрэг. За энэ Стивен гэдэг эрэгтэйг яг хэдэн сард төрсөн, ээж аав нь хэн байсан, хүүхэд нас нь ямар байсан талаар ямар ч мэдээлэл байхгүй лээ. За тэгээд ямар ч л байсан 10 жилд байхдаа хүүхдүүдэд баг зэрэг гадуурхагдаж дээрлүүлжсэн гэсээс өөр ерөнхийдөө бол бараг мэдээлэл байхгүй. За тэгээд энэ Стивен гэдэг эрэгтэй 20 настай байхдаа Нью-Йоркт амьдардаг үедээ өөрөөсөө 5-аар дүү 15-тай Алиса Плейдл гэдэг охинтой уцаар ярьж эхэлсэн. За Алиса гэдэг охин бол Техас мужид амьдардаг. Энэ хоёр өөр мужид тэр үедээ амьдардаг байсан. За эхлээд нэг хэсэг ярьж агаад сүүлдээ уулзахаар шийдээд Стивен Техас муж руу очиж энэ хоёр бол анх удаа уулзсан. За анх удаа уулзаал энэ хоёр шууд бие биендээ таалагдаад ингээд 90 орчим уулзсаар байгаад 2 жил болсны дараа Алиса жирэмсэн болчдөг. За ээж аав нь жоохон эсэргүүцсэн ч гэсэн тэр үедээ Алиса бол зөрсөөр байгаад Стивендээ уулздаг байсан. За ингээд энэ хоёр хэсэг хугацаанд цуг байж байгаад Алиса охин 1998 оны 1-р сард охинтой болж энэ хоёр одоо цугтаа нүүж гарч цугтаа амьдрах болсон. За хүүхдээ төрснийхэн дараа цуг амьдарч эхэлсэн үү? За дараа нь яг энэний талаар бол мэдгүй. Гэхдээ ямар ч хэлээс энэ хоёр бол цуг амьдардаг байсан. За энэ хоёр бол охиндоо Денис гэдэг нэр өгсөн. За Стивний хувьд гэх юм бол маш их ууртай, догшин, эрсдгий залуу байсан болохоор охиноо ингээл байж байгаа л уйлангууд нь айгүй муухай чимэгчдэг. Тэгээ бас болоогүй нэраа хөөхөд уйлангууд нь одоо кулер буюу одоо нэг жижигхэн явуулын хүрэгчтэй штэ. За тийм юм дотор хийгээд уйлахыг нь зогсдол хүлээдэг байсан. За энэс гадна бол зөндөө хүчээр хилдэг байсан ч яг юу хийсэн нь бол олон нийтэд ил гараагүй. Алисаг ч гэсэн Стивен бол сэтгэл санааны болон биеийн хүчээр хилэлт бол байнгын оруулдаг байсан. Алиса охин бол өөрөө жоохон байсан болохоор юу ч хийж чаддгүй байсан ч охиноо 8 сартай байхад нь Стивнээс хамгаалах нэг арга бол хүнд өргүүлэх юм байна гэж бодоод одоо охиноо 8 сартай байхад нь өөр нэг хост өргүүлэхээр шийдсэн. Алисагийн хувьд гэх юм бол ерөөсөө хүүхдээ хинт ч өргүүлмээргүй байсан ч гэсэн хамгийн зөв шийдвэр бол энэ гэж бодоод охиноо өөр Анthony ба Kelly Fusco гэдэг хоёр хост бол өргүүлж өгсөн. За энэ хоёр хос Денисийг өргөж аваад Katie гэдэг нэр өгөөд Нью-Йоркийн Dover гэдэг хотод бол амьдрах болсон. За энэ өргөж авсан хоёр хос нь бол маш сайн ээж аауд байсан. Katie-д маш сайн хардаг, маш жаргалтай хүүхэд насыг нь өнгөрүүлсэн. За Katie-ийн хувьд гэх юм бол маш их амьтан тайртай, зураг зурах дуртай, мах иддэггүй, цагаан хоолтой тийм охин болж өссөн. Тэгээд ахлах сургуулаа төгсөөд уран зургаараа коллежд орох сонирхолтой байсан. Тэгээд өргөж авсан эцэг эх нь Katie-г одоо өөрийг нь өргөж авсан гэдгийг нь хэлсэн ч Katie ч гэсэн өөдөөс нь нэг хүн дээр хүлээж аваагүй. За манай аав ээж гэж ямар хүмүүс байдсан бол тоо гэл бодогддог байсан. За буцаад Алиса Стивен хоёрыг ярив. За энэ хоёр бол хоорондоо цуг амьдарсаар л байгаа. Тэгээд Katie-г хүнд өргүүлснээс 10 жилийн дараа энэ хоёр
одоо том болсон юм чинь дахин хүүхэдтэй болохоор шийдээд дахин 2 охинтой болсон. Одоо том болсон гэр бүлтэй болоод явбал Стивен өөрчлөгдсөн байхаа гэд Алиса бодсон ч гэсэн Стивен бол урдны хэрцгий тогшин ууртаа ширүүн хിവэрэлсэн. За байнгын ууралдаг ингээл хажууд нь өстө нөгөө нэг дэлхий зөмрөж байгаа юм шиг алхаж явна гэдэгтэй штэ байнгын ингээл айгу сэтгэлийн төвшөртэй тиймэрхүү байдалтай Алиса бол амьдардаг байсан. Дээрээс нь Стивен нэг ажилдаа ч юусоо тогтдгоо байнгын халагдчихийдэг. Тийм болохоор Алиса ажил хийж гэр бүлээ тэжээдэг байсан. За ингээд энэ үед бол Кейти 18 нас хүрээд өөрийнхөө төрсөн эцэг эхтэйгээ уулзмаар санагтаад Facebook дээрээс өөрөө олж агаад Алиса Стивен хоёр руу мессеж бичсэн. За Стивен Алиса хоёр ч гэсэн охинтойгоо холбогдсон гэд маш дуртай байсан. Ингэж мессеж бичэлцэж байгаад Кейти өөрийгөө 2 охин дүүтэйг олж мэдээд маш их баярлаж төрсөн ээж аав болох Стивен Алиса хоёр дээр нүүж очиж хэсэг хугацаанд байж болох уу гэж асуухад өрөөж авсан ээж аав хоёр ч гэсэн зөвшөөрч Алиса Стивен хоёр дээр очив. За уг нь бол коллежд яваад уран зургаараа сурах төлөвлөгөөтэй бүр коллежд орсон байсан ч тэрийг орхиод төрсөн ээж аав дээрээ очихоор болсон. За мэдээж өргөж авсан ээж аав хоёр нь маш их тэр үедээ сэтгэлээр унсан байсан ч гэсэн 18 хүрсэн охиноо яаж чадахгүй. Тийм болохоор өгөөд явуулъя. Одоо нүүвэл нүү гэж хэлээд охиноо өгөө явуулсан. За ингээд Кейти бүхэл бүтэн 18 жилийн дараа ээж аав одоо төрсөн ээж аав хоёртойгоо уулзаад 2 охин дүүтэйгээ танилцаад маш их жаргалтай баярлж байсан. 2 дүүн ч гэсэн том ихчтэй гэдгээ мэдээд шууд л одоо тэрж аваал үнсэл өрөөгөө танилцуулаад аль талтаа л маш их баяртай байсан. За 2 охин дүүн нэг нь 11-тэй нөгөөх нь 5-тай 2 жоохон охин байсан. Тэгээ том ихчтэй болцсон гэл нэлээд их баярлж байсан. За Алиса ч гэсэн өөрийнхөө одоо 8 сартай хүүхдийг өргүүлээд 18 жилийн дараа уулзахдаа бүр итгэж өгөхгүй маш их баяртай болж л өгвөл өдөр болгоныг Кейтитэй өнгөрүүлэхийг хүсэж байсан. Харин Стивен хэм бол нэг л сонин аашлаадсан. Гэхдээ яг анхандаа ингээл дуртай миний охин бэштэс 18 жилийн дараа уулзлаа гэл байжснаа. Сүүлдээ нэг л амир ингээл ойртой ойрхон байгаа л гинт ингээл залуу хүүхэд шиг харагдах сахлаа усаал жоохон эрэгтэй хөвчөг хувцлал хэлж байгаа ярьж байгаа үг нь хүртлээ ингээ жоохон эрэгтэй хөвчөг өсвөр насны хөвчөг болж эхэлэдсэн. Тэгээд яг яагаад ингэж байсан бэ гэхээр охиндоо таалагдах заяа тэгэж хувцлаадсэн байгаа байхгүй бүр айгу заваа. Яг зүгээр хэдэн жилийн дараа уулзсан аавыгаа кул гэж удаасаа гэл ингээл нэг юм аав хүн шиг тэгэж болно штэ. Үгүй бүр яг ингээл Кейтэд ингээл таалагдах гал үсмэсээ бүр яг нэг жоохон өсвөр насны хүүхэд мөхч гэлдэж мэлтэй заяа бүр аюу заварсан. Тэгээд Стивен бол энэ үедээ 42 настай. Кейти бол 18 тайсан. За тэрийг бол Алиса анзаараад, эхнэр нь анзаараад Кейтид анхааруулахаар шийдээд чамааг ингээд баг нэраа байхад чинь Стивен чамааг чимхэж мэмхээд ер нь л бол чамд айгүй хэцүү муухай ханддаг байсан юм аа. Ерөөсөө болгоомжтой байгаараа гэд Кейтиг одоо айгүй уурлах байхаа гэд хэлсэн чинь харин ч Кейти өөдөөс нь юу ч хэлээгүй бараг л Алиса тэтгээгүй юм шиг царай гаргаад байсан. За тэгээд би дээр хэлсэн шүү дээ энэ киног Netflix дээр үзсэн гэд. Тэгсэн чинь яг тэр кинон дээр болохоор Стивен Кейтид чамааг баг байхад чинь ээж чинь чамааг хүнд үргүүлсэн. Би бол эсэргүүцдэг байсан гэд өөрийгөө хэлж байгаа байхгүй юу. Ээж чинь худлаагаасаа 6 зингэл өөрийнхөө жаргалыг хөөгөөд чамааг хүнд үргүүлсэн гэд энэ хоёр хойлохнаа байж ахта хэлсэн. За энэ бол яг хэр үнэн худлыг нь мэдэхгүй байна. Гэхдээ бол миний бодлоор жоохон ч гэсэн үнэн байх гэж бодож байна. Ягаад гэх юм бол ямар ч ирүүлхэн удаа аав чинь чамайг бага хахад чинь зоддог байсан, муухай хэрцгий ханддаг байсан гэж хэлээд ахад ч итгэхгүй. Харин ч бүр улам төрсэн автагаа татна болно гэж байхгүй. Тийм болохоор Стивен л одоо Кейтид ямар нэгэн зүйл хэлсэн байх гэж би бодож байна. За ингээд Кейти Стивен хоёр улам татна болоод өдөр болгол хоёулахнаа цагийг өнгөрөөдөг болсон. Цаашлаад бүр Стивен Кейтигийн өрөөний шалан дээр хүртэл унтах болсон.
За Алиса энийг нь мэдээд Стивнээс асууж байгаа байхгүй юу? Чи яагаад ингэж охиныхоо өрөөний шалан дээр унтаад байгаа юм бэ гэсэн чинь Стивен ерөөсөө хэлэх үггүй зүгээр л ингэ шууд уурлал юу ч хэлээгүй гэрээсээ гараа явцсан. Яагаад нөгөө гэмт хүн юу гэдэг вүлээ те. Бурууг нь хэлэхээр ингээл гинт амар ууралдсан шүү дээ. Яг тэрэн шиг ингэж ууралж байгаа л хамаг юм авч шидэж савчж байгаа л гэрээсээ гараа явдгсан. За ингээд иймэрхүү байдлаараа нилээн энэ хоёр Алиса, Стивен хоёр хэрүүлтэй байжгаад Алиса эцэст нь Стивнээс салахаар шийдээд салах өргөдлөө өгөөд Стивен ч гэсэн зөвшөөрч 2016 онд энэ хоёр салцгаасан. Алиса Стивнээс салах өргөдлөө өгчөөл шууд хоёр охиноо аваад нүгэд гарцсан. За мэдээж нүхээс өмнө Кейтигээс одоо бид нартэй цуг ирж амьдраач ээ. Наад Стивен ч юм бол сайн хүн биш ээ гэд хэлсэн ч Кейти үгүй ээ би автагаа үлдэнэ гэж хэлсээр байгаад Стивентэй үлдсэн. Угаасаа 18-тай охиныг хүчлэн гэж байхгүй. Тийм болохоор Алисад ямар ч арга байхгүй нүгэд гарсан. За ингээд Алиса нүүж гарсны дараа Стивен Кейти хоёр хоёулахнаа амьдарч эхэлсэн. За тэгээд тун удалгүй. За одоо би энэ дараагийн хэлэх гэж байгаа өгүүлбэрийг ерөөсөө хэлмээргүй байна. Гэхдээ хэлэхгүй болохгүй. Энэ хоёр тун удалгүй сексийн харьцаатай болсон. Стивен ч төрсөн аав штэ. Яа бүр хэлэх ч угаалаа. За тэгээд энэ хоёрын хооронд бол бүхэл бүтэн 24 насны зөрүү байсан. Тэгээд Стивен бол өөрийнх нь төрсөн аав нь яаж ч утсан аавынх нь буруу. За Алиса хоёр охиноо 7 хоногт нэг удаа аавынх руу нь явуулдаг. Угаасаа аав нь охтуудынх нь амьдралд байх ёстой гэж боддог. Тэгээд өөрийнхөө 11-тэй 5-тай хоёр охинд хизээч Кейтид гаргаж исэн зан одоо Стивен ашгүй гаргаж байгаагүй юм билээ. За тийм болохоор Алиса охтуудтай аавынх руу нь явуулахгүй байх ерөөсөө шалтгаан байгаагүй. За тийм болохоор охтууд нь ингээд байнгын аав дээр очдөг байсан. За Алиса дээрэс нь Стивен Кейтидээ ингээл айгүй нэг ливүү ааш гаргаад байна гэдгийг нь мэддэг байсан ч гэсэн арай ч ингээ те өөрийнхөө төрсөн охиндоогоо унтан сексийн харьцаатай байна гэж бодоочгүй явж исэн. За тийм болохоор одоо нөгөө хоёр охтуудаа юу ч бодохгүй явуулцдаг байсан. За тэгсэн чинь охтууд нь аавынхаа гэрт нь очиод байнгут ингээл Стивен Кейти хоёрыг хосууч бүр заяа охтуудынхаа хажууд авир зан ааш гаргадаг. Ерөөсөө санаа зовно гэсэн юм байхгүй. За би тэгээд энийг ингээд орчуулж байхдаа дотроо бодоод тэр үед одоо охтууд нь юу гэж бодож исэн болоо те бүрстэй ямар толгой нэргсэн болоо гэж бодгцсон. Энэ ч одоо миний их төрсөн ихч үсттэй тэгсэн мөртлөө аавтай ийм юм хийж болтын байх та гэд айгүй их толгой нэргээд тэрнийхээ талаар 11-тэй дунд охин нь хүртэл өдрийн тэмдэглэл дээр баахан битсэн байсан. Тэрийг дараа нь дэлгэрэнгүй ярина. За тэгээд дээрээс нь тэр болоогүй Стивен хоёр охтуудтай өөрийнх нь ихчийг хойд ээжээ гэж дууд гэж хүртэл хэлсэн. Тэгээд дээрээс нь нэмээд хинт ч битгий хэлээрээ хэрвээ хүнд энэний талаар та хоёр одоо хэлэх юм бол ангижин хүүхдүүд манай гэрээхнийг шоолно шүү гэд хэлсэн. За тийм болохоор ерөөсөө хоёр охтууд ч жоох юм болохоор манай гэрээхний хүмүүс шоолох юм байна да гэж одоо тэтгээд хинт ч ерөөсөө хэлээгүй. За ингээд байж адил нэг өдөр Алиса 11-тэй охиныхоо өдрийн тэмдэглэлийг уншихаар шийдээд уншсан чинь дотроос нь өстой хинэж төсөөлөөгүй зүйлийг олж авсан. За тэр нь юу гэсэн байсан бэ гэхээр манай аав Кейтиг ээжээ гэж дууд гэхийн миний ээж юм уу миний эх ч юм уу гэд баахан асуултын тэмдэг тавьсан. Тэгээд дээрэс нь миний толгой эргээд байна. Аав Кейтиг жирэмсэн болгоцсон юм шиг байна. Тэгэхээр гидсэнд байгаа хүүхэд нь миний юу олж таарах вэ гэд бүр ингээд хөөрхий толгой нэргцэн яг юу гэж бодохоо мэдэхгүй баахан тийм бичсэн байгаа хгүй. За тэгээд нэмээд дээрэс нь өдрийн тэмдэглэл дээрээ Стивен бол слат буюу янхан, Стивен хогийн новш, Стивен бол сатан гэд бичээд үлдээсэн байсан. Аавынхаа талаар штэ. За тэгээд нэмээд Стивен хэрвээ сатан, Кейти хүн бол гидсэн байгаа хүүхэд нь цалж өтгөр тал хүн гэсэн үг гэд хүртэл бичсэн байсан. За энэ бүхнийг уншсан Алиса шууд тэр дороо орилоод бөөлцөн хүрээд шууд Стивен рүү энэ бүхэн үнэн юм уу гэд асуусан чинь Стивен өөдөөс нь би чамайг мэдчлэг гэж үзсэн штэ. Бид хоёр бие биентэй хайртай гэж шууд өөдөөс нь хариулсан. Хөөрхийн 11-тэй охины өдрийн тэмдэглэл дээр тийм юм байна гэхээр бүрстэй амар байгаа байхгүй.
За Алиса тэр дороо шууд цагдаа руу залгаад incest буюу цус ойрцсон тохиолдол гарсан байна. Энийг шалгаад өгөөч гэсэн чинь цагдаа нь ерөөсөө шалгаагүй, зүгээр л Алисагийн 2 охиноос нь байцаалч ухааны юм авчаал орхицсан. За тэгээд Америкийн ихэнх мужид цус ойртолд хуулиар хоройтой шоронд орох ялтай байдаг. За 2 мужаас бусд нь юм билээ. Rhode Island болон New Jersey гэдэг 2 мужаас бусд нь хуулиар хорьцсон байдаг. Би тэгээ бас орчуулж ахтай энэ 2 мужаас одоо юу вэ? Бүхэл мужуудад хоримоор ингэж надад бодогдчихсан. За ингээд Алиса цагдаад мэдэгдсэний дараа Стивен өөрийг нь яачих бол намайг алчих юм болоо яах юм болоо гэдгээс бол маш их айж исэн. Улаан гэрлэн дээр хажууд нь өөр нэг машин зогсохоор л ингээл Стивен биш байгаа да намайг буудаад алчих үедээ гэд санаа зовж ингээд байнгын сэтгэлийн төвшөртэй явах болсон. Ягаад гэх юм бол Стивен чинь Алиса л ингээд бит хоёрын талаар цагдаад мэдэгдчихлээ гэд мэдж байгаа штеп. За тэгээд энэ үед Кейти ч гэсэн жирэмсэн болсон Стивнээс. Тэгээд энэ хоёр гэрлэхээр шийдэд 2017 оны 7 дугаар сарын 20-нд гэрэлсэн. Төрсөн аав охин 2. За ёо. Тэгээд хормон дээр нь бүр урилгаар зочдууд ирсэн. За зочид дунд нь хэн байсан бэ гэвэл Стивний ээж нь Кейтигийн өргөж авсан ээж аав 2. Хормынхаа гэрчлэгэн дээрээ энэ хоёр худлаа хэлсэн байсан болохоор энэ хоёр гэрэлж чадсан. Тэрнээс биш бол энэ хууль бус. За энэ талаар Кейтигийн өргөж авсан ээж аав нь хэлэхдээ Кейти угаасаа насан турш угаасаа бит өөрийн үгийг соосно гэж байхгүй. Тийм болохоор бит өөр тэгэл юу хүснээ хийх гээд орхицсон гэж хэлсэн. За энэ тал дээр би бодохдоо хэрвээ би лав юм байсан бол хүүхэд ингээд миний үгийг сонсохгүй гэд орхих биш, харин ч өстой жинкнээсээ 2 хөл гарын хүлээд хаашааш гарахгүй өстой. За 2 хөл гарын хүлхэн жаашин өстой чиг өрөөнд нь оруулаад цаашлаад хаашааш гарахгүй гэд хордог газар гэж надад бол бодогдсон. Анхнаасаа ч тэгээд бас яагаад шууд төрсөн ээж аавынх нь гэрлэн нүхийг зөвшөөрсөн. За ингээд ямар ч лээсэн энэ хоёр гэрэлснийхаа дараа North Carolina мужид руу нүүж Кейтигийн ч гэсэн хүүхэд нь төрсөн. За тэгээд би энэ хэрийг судалж агаад нэг ийм төрлийн эмгэг бэд юм бэлээ. Нэр нь болохоор genetic sexual attraction буюу хоорондоо цусан холбоотой хүмүүс удаан хугацааны туршид бие бинийгээ харахгүй байжгаад харахаараа бие биендээ таалагдаж sexual хүсэл төрдөг одоо ийм нэгэн төрлийн эмгэг бэд юм бэлээ. Би бол одоо анхудаа сонссон. За энэ бол ер нь нэлээд ховор тохиолддог. Ихэнхдээ бага бахта өргүүлсэн эгчдүү 2 эгч ах トゥ 2 эсвэл энэ тохиолдолд төрсэн аав охины хооронд гарсан шиг иймэрхүү тохиолдлууд ерөнхийдөө Мерсерийн тэнд гарч идэг. Гэхдээ энэ бол нэлийн ховор тохиолдол юм билээ. Тэр нь болсон уу яасан мэдэхгүй байна. За ингээд энэ 3 North Carolina мужид амьдарч байхад нь Virginia мужийн цагдаа нар ашгүй хэргийг дахин сөхөөд энэ хоёрыг буцаж Virginia муж руу хүчээр аваачаад ДНК-гийн шинжилгээ хийхэд 99.99% тай хоорондоо тусан холбоотой гэж гарч ирээд хоёулаа баривчлагдаж шүүх хурлаа хүлээдлээ шоронд орсон. За Стивний өмгөөлөгч хэлэхдээ Стивен 40 эдэн настай гэрэлцэн байсан, гэрлэлтэн асуудалтай байсан. Тэгсэн чинь гинтл ингээд 18-тай охин гэрт нь хурж ирээд хаалга тогшоод Стивний амьдралд орж ирснээс болоод Стивен ийм үйлдэл гаргасан гэж хэлсэн байгаа байхгүй юу? Бүрёо. Бараг л те эрэгтэй хүн яаж 18-тай охин гэрт нь нэрээд хажууд нь өрөөнд байгаад байхад төвчих юм бэ гэж хэлээд байгаа мó хайшин. Яаж тийм өмгөөлөгчж байдаг вэ? За ингээд шүүгч бол Стивнийг дараагийн шүүх хурлаа хүлээтлээ батлан даалтаар бол төр хугацаагаар гаргасан. Тэгээд Кейтитэй мөн Алисатай нэгч холбоо барих эрх өгөөгүй. Мөн дээрээс нь Стивний бүх бууг нь хурааж авсан. Стивен бас ингээд буу цуглуулах хоббитэй байсан билээ. За Кейти ч гэсэн шоронд ороод Стивнээс одоо нэлийн сүлд батлан даалтаар гарсан. Би бас энэ талаар бодохдоо яахлаарэ Стивен одоо өөрөө Кейтигээс 24 ах хүн шоронгоос батлан даалтаар Кейтигээс нэлийн өмнө гардаг байна гэж бас бодогдсон. За тэгээд Кейти бол шоронд орж Стивнээс нэлийн сүлд гараад Беннет гэд хүүг нь Стивний ээж дээр тур хугацаагаар байлгах шийдвэр бол шүүхээс гаргасан. За Netflix-ийн кинон дээр нь болохоор Стивен Беннетийг ингээл уйлангууд нь чимхээл тэгээ бас хөргөчрөө хийж байгаагаар гараад байсан. Гэхдээ энэ зөвхөн кинон дээр гарсан зүйл болохоор энэ бол бас яг хэр үнэн худлаа үгүйг нь мэдэхгүй байна.
За ингээд удалгүй Кейти ч гэсэн батлан даалтаар гарч ямар олоодаа Кейти батлан даалтаар гарч гэт хэлчихвээ. Уушлаарэ. Батлан даалтаар гараад шүүхэг хүлээх хүртлээ өөрийнхөө үргэж авсан ээж автагаа цуг амьдрах болсон. За Кейти шарангоос гараад хүүгээ харж чадахгүй хэсэг хугацааг өнгөрүүлсэн. За тэгээд яг энэ үед зураг триадагоор энэ хэрэг тарж хүн болгон энэ хэргийн талаар бол мэдэж эхэлжсэн. За тэгсэн энэс хэдхэн 7 хоногийн дараа Кейти Стивен рүү залгаад хоёулын өрөөсөө салсан дээр юм шиг байна. Би чамтай цаашдаа баймааргүй байна гэд хэлсэн чинь Стивний уур нь маш их хүрээд шууд уцаа тасалсан. За яг яагаад ингээд Кейти Стивнээс салах шийдвэр гаргасан мэдэхгүй байна. Өөрөө яг өөрийнхөө өргөж авсан ээж автагаа хэдэн 7 хоног байгаад хүүгээ санаа зурагт радиогоор хэрэг буруу энэ үйлдэл ч одоо төрсэн аав охины хооронд ийм юм байж болохгүй гэсэн юм мэдээгээр үзсэн үү, яасан, буруу гэдгээ ямар ч л байсан ойлгоод шууд Стивен рүү залгаад хоёлоо болио гэж хэлсэн. За энэ мэдээг бол мэдээж Стивен юусоо таатаа хүлээж аваагүй. Тэрийг сонссны дараа шууд Стивен ээж дээрээ очиод Беннет одоо хүүгийнхаа хувцас бүх юмыг нь аваад өгөө битээр Нью-Йорк руу явлаа. Кейтитэй явж хүүг нь уулзууллаа гэхэд Стивний ээж нь ч гэсэн хэлснээр нь хийсэн. За Стивний ээжийнхэн талаар бол ямар ч мэдээлэл байхгүй, хүүгээс айдаг байсан уу? Бас нэг хохирогч нь байсан уугүй юу? Мэдэхгүй байна. За ингээд Стивен Беннетийг аваад хүүгийнхаа хамаг хувцас бүх хэд хэрэгслийг аваад Кейти дээр очино гэж ээжтэй хэлсэн боловч Кейти дээр очоогүй. Харин хүүгээ аваад Норт Каролайна мужид очоод Кейтитэй нөгөө амьдарч исэн гэртээ очоод Беннет хүүг боомлж алаад цогцыг шүүгэнд хийж нуучаад машиндаа суугаад тэр орой Нью-Йорк руу машинаа бараад шүнжэнгөө буюу 9 цаг явсан. За ингээд шүнжэнгөө машин барьж яваад үүрээр Кейтигийн гэрийн гадаа машинаа зогсоол тавиад Кейтигийн юу хийж байгааг цонхороо хараад хүлээж исэн. За Стивен замдаа явж байхдаа бас нэг гар буу авцсан байсан. За тэрийг уртлын судалтаа хийгээд нууцсан. За ингээд Кейти өргөж авсан аав Антонитойгоо машин суугаад явж байхад нь араас нь Стивен бол нэлээд дагж явж байгаа дулаан гэрэл ассан үед машинаас гараад гар буугаа гаргаж агаад Кейти болон Антонийг буудаж Кейти Антони хоёр тэр дороо алуулж насарсан. За энэ бүхнийг харж исэн нэг хүн шууд 911 руу залгаад нэг цэнхэр машинтай хүн том машинд байгаа хүнийг буудчихлаа гэд хэлсэн чинь оператор нүүдээс нь буудуулсан хүн амьд байна уу гэд асуусан чинь нөгөө залхсан залуу нь болохоор үхсэн юм шиг байна. Энэ хүний тархин замаар нэг тарцсан байна гэж хэлсэн. За энэний дараа Стивен машиндаа суугаад машинаа бариад явж байхдаа ээж рүүгээ залгаад болсон бүх явдлыг хэлсэн. Юу гэж хэлсэн бэ гэхээр би хүүгээ Кейтиг мөн Кейтигийн өргөж авсан аав Антонийг бүгднийг буудаад алчлаа гэж хэлээд уцаа тасалсан. За дараа нь ээж нь шууд 911 руу залгаад хүүгийн хэлсэн бүх мэдээллийг бол цагдаа нарт хэлсэн. За ингээд цагдаа нар Стивний машиныг аллах болсон газраас 5 майл буюу 8 км-ийн зайтай олж цагдаа нар маш болгоомжтой Стивний машин руу очсон ч Стивен машиндаа өөрийгөө буудаад үхсэн байдалтай олцсон. За цагдаа нар Стивний хүүхдээ болон Кейтиг алсан шалтгаан нь өөрийг нь орхиж явах гад салъя гэсэн учраас салсан гэд шууд хэргийг тэр дороо хаасан. Харин Антонигийн хувьд гэх юм бол Кейтигийн өргөж авсан аав нь штэ тэр үед зүгээр л буруу газартаа буруу цагтаа явж исэн гэж үзээд хэргийг тэр дороо хаасан. За энэ бүхний талаар Алиса хэлэхдээ би цагдаа нарт бол үнэхээр их гомдолтой байна. Беннет хүүг анханаас нь Стивний ээжэд өгөх ёсгүй байсан юм аа. Дээрээс нь цус ойрцсон гэд цагдаа нар олигтой ерөөсөө шалгалт хийгээгүй. Шалгаад шүүхэг хүлээгээд батлан даалтаар гарсан хүнийг сайн ардаас нь ингээд харах ёстой байсан юм аа гэж сүүл твлэл мэдээллээр ярилцлага өгсөн байсан. Тэгээ мөн Алиса Стивний талаар хэлэхдээ Стивен олон нийтийг маасаар нь буудаж аллаг хийх бодолтой зорилготой явдаг байсан. 10 жилдээ байхдаа гадуурхагдаг, дээрлэхүүлдэг тийм нэг эрэгтэй хүүхэд байсан гэж бас сүлд мэдээ ярилцлага өгч явахдаа хэлсэн байсан. За тэгээд Стивний ээж нь ч гэсэн тэр үед одоо 911 руу ярьж байхдаа манай хүүгийн эхнэр гэд яриад байсан. Яг үнэндээ охин нь гэж ярих хэрэгтэй байсан байхгүй юу. Тэг яг бас ягаад заваараад манай хүүхдийн эхнэр бэхнэр гэж яриад байсан. Сандарч исэн байж магадгүй. Тэгтэл тэгж хэлэх ёсгүй байхгүй юу.
Тэгээ би энэ хэргийг Netflix-ийн нөгөө нэг Top 10 гэдэг дэжтэй шилдэг энэ 7 хоногийн 10 кино гэдэг. Тэгээ тэрэн дээр байхад минь одоо ямар кино бол гэж сонирхоод утсан чинь бүр амар кино байдیں۔ Тэгээд энэ хэргийг харж агаад за энийг ярил сонирхолтой байж магадгүй гэж бодоод энэ 7 хоногийн хэрэгээр ярьлаа. Та нар маань бас юу гэж бодож ийн хэлээрээ. Тэгээ бас манай Instagram-ыг дагаарай, Darkin бэ гэдэг байгаа. Тэрэндээ удахгүй яста нэрнгээс удахгүй жижигхэн богино хэмжээний дугаарууд оруулаад явуулна. Нөгөө YouTube short шиг. Тийм болохоор манай Instagram-ыг маань дагаарай гэж хэлье. Тэгээд дараа 7 өдрийн дугаар хүртэл баяртай. Just